За, энэ хоёрын алийг нь Баянаа сонгох вэ гэдгийг би таана. Эхлэх үү? Хай, Баянаа байна. За, намайг Ош гэдэг, зураг зурах дуртай, хувиараа юм хийдэг. 12 жил найзалж шээ. Тийм л юм. Залхаж байна би биенээсээ. Нууц биш ээ. Шууд хэлчихье. 2 жил юм байна. Бараг 4 жил. Номын санд болцчихсон шүү дээ. Анхны уулзсан номын санд за. Тэгээд аймар тэнэг хоёулаа хичээл хийж байгаа, юу ч ярихгүй. Тэгээд дахиж уулзаагүй дээ. Сонирхолтой гэж. Сонирхолтой л байгаа. Сонирхолтой байх шүү. Юм ярихгүй болцсон ч. За, минийх бол зуслангаас ирээд танилцсан охинтойгоо кино үзээд аймар их юм идээдсэн байхаа. Ийм гурвалжин зүссэн пицца авч идээд тэгээ бүрэртэй. Хоол идэж байхдаа битгий кино үзээрэй тэгээд. Нөө нэг куклтэйний Анастасия куклтэй эдэн штэ. Мэдэх үү? Тэрний яг санахгүй. Гол дүр эмэгтэйтэй л болцмоор санагдсан штэ. Минийх нөгөө Good Will Hunting гэдэг байдаг штэ. Тэрний би бас мэдэхгүй. Нөгөө нэг Харвардд сурдаг охин байдаг байхгүй юу? Тэр охин. Гадуур шоудахаар уйлахгүй юм даа. Аа, тэгээд аймар чийл тайван, тэр нь л гоё юм даа. Яарахгүй. Тийм, яарахгүй. Үгүй. Яа, хэцүү байна уу? Тэгээ нөгөө хүний гарт орохгүй бас яваад байгаа нь гоё л шүү дээ. Нэг юм базуургүй аймар өөрийнхөөрөө хамаг юмаа шийдчихдэг болохоор тэр нь бол сайхан л байна. Тэгээд аз жаргалтай л шүү дээ. Хаяал жоох юм мөрчдөг. Гэтэ би л үерхэхдээ нэг жаргалтай зовооцож байгаа үед. За, байж байгаа манайхаа нэг юм хэлээдхэ. Аа, Look TV-гийн Valentine's-нээс кино үзэх юм бол шүү дээ. Аймар гоё гоё бэлгнүүд байгаа юм биш үү. Тэгээд та тэндээс кино үзээд гоё гоё бэлгийн эзэд болоорой. Олон бэлэг. Тэгээд контент руу оръё за. За, надад ийм хоёр сонголт байна. За, энэ хоёрын алийг нь Баянаа сонгох вэ гэдгийг би таана. За, энэ л байна даа. Мөн үү? За, оноогийн нүглөө. Мөн. За, мэдсэн байж чи сая ганцаараа манцаараа гэсэн үү? Би ганцаараа. За, яагаад ганцаараа кино марафон хийх дуртай юм? Амар тухтай байсан шүү дээ. Чи яагаад намайг blind date хийхгүй гэж бодсон юм? Би нөө. Аха. Гэтэ чи чинь бас эрсдэлтэй юмд дургүй үсттэй. Тийм ээ, тийм blind date хийхгүй. Надад харуул. Харъя л та. Үгүй чи ийм. За, би найзтайгаа гэртээ хийж. Аа, ганцаараа гэртээ. Аа, за ёо. Тийм билгүй те. Чи найзтайгаа гэртээ. Тийм ээ, найзтайгаа гэртээ байна. Тийм. Чи ганцаараа байж чаддаггүй юм. Аа, тийм ээ. Би яг зөв оноог нь өглөө. Тийм. За, би бол энийг нь гэж бодож байна. Би нүдийг нь харъя л та. Үгүй эхлээ энэ чи энэ нэ. За, нэг удаа болцоод блоклуулах. За. Энэ талаар юу гэж бодож байна? Зөв үү? Би нүдийг нь харж За, тийм ээ. Аа. За, тэгээ энэ зөв буруу. Үгүй чамд оноо өгөхгүй. Friend zone болох нь зүгээр юм уу? Ой, friend zone дуулснаас блоклуулсан дээр штэ. Блоклуулдаггүй, ер нь бол нэг ийм тал руу орчдөг гэсэн үг. За. Би тэгээд хасах нэг оноо юу? Тий. Тэгээ 0. За, friend zone юм байна шүү. Ийм хоёр биш шүү заяа. Тэгээд би энийг сонголоо. Friend to lovers. Яа, наадах чинь тэгээд зөв гэхэр чи ялчих гээд байна. Үгүй. Аа, тэгээд за зөв үнэ. Юу найзуудаас нөгөөдгийг нь харах уу? Найзуудаас дайснуудаас хайр яа амрах асуудал. Үгүй ч гэж. Юу дайснууд вэ? Нэр найзуудаас яг эхнийх нь зөв юм байна уу? За, одоо бид тэр асуултаа солилцсон байгаа. Тэр чадвартай чаа. Найзтайгаа үзэх боломж байсан л үстэй. Тий. Тэгэхээр энэ бол зөв. Ер нь бол зөв оноог нь өгч. Тэгээд нэг удаа болзоод блоклуулах тийм ээ. Үгүй биш тийм нөгөөх нь юу билээ? Нэг удаа friend тийм ээ, тийм. За над доодох чинь зөв. Би тэгэхээр чамд аймар гоё зөв сонголт өгсөн байгаа зү. Үгүй зөв юу байсан байгаа зү. За. Чи хэдэн удаа блоклуулчихсан? За, тэр талаар яриа яах вэ? За, би бол яг энийг л гэж бодож байна. Би юу? Аха. Би энийг сонгоно гэж юу? Тий. Юу гэж бодож байна? Зөв үү? Үгүй. Чи төсөөлөө үсттэй. Нэг үзэн ядцсан байлээ гэж бодоход тэгээд хэцүү штэ. За, чи бол ингэж чадна оо. Энэ хоёр. Энэ нь Чадна. Би бол чадна. Ганцаараа байснаас зүгээр сохрооч болтугай. Тэгээд байсан дээр. Чамайг ганцаараа кино марафон хийх шийтгэл өглөө. Нэг гэртээ ганцаараа найзтайгаа гэртээ гэснээр барьснаа үзье. За, ямар шийтгэл өгөх юм бэ тэгээд? Том хүний кино тоглож чинь гээд яриад стори. За яаш ёо юу вэ? Наач хэрээс ой. За, ингээд том хүний кинонд тоглолоо доо. За. Болсон уу? Би гоё юуг нь даръя зэ. Энэ хартай. Story-г шийдвүлээ. За, ингээд бид хоёрын тоглоомоос сонголтууд нь янз бүр байсан ч гэсэн ихэнх хүмүүстэй гэртээ угаасаа ганцаараа кино үзээд суух нь гоё штэ тий. Тэгээд Валентинаар гоё, тэгээд хостой ч хосгүй ч гоё кино үзээд гоё өнгөрөөгөөрэй. Лүк TV чам ганцаар тоглохгүй.